чухал хууль орж ирсэн байна. Ер нь нөгөө бидний яриад байгаа Хернандо Саточ нь ганцхан юм яриад байгаа шүү дээ. Бид ерөөсөө байгаа өмч хөрөнгөө үнэлэхгүй байна л гэдэг. Тэгээд миний хэдэн тодруулах асуулт байна. Нэгдүгээрт энэ нөхөрлийн журмаар үнэлгээний ажил хийж болж байгаа болох тухай л орж ирсэн байна. Яг англичууд яг нөхөрлийн журмаар хийдэг л дээ. Азийн орнд ямар ч юм нөхөрлийн журмаар хийдэггүй. Бүгд л компани зохион байгуулалттай байдаг Азийн орнууд. Нөхөрл гэдэг бол яг одоо энэ Азад өөр орн байна уу? Яагаад энийг сонгосон юм бэ? Валютын сан зөвлөгөө өгсөн гэж ойлгож байгаа. Энийн гол үндсэл нь юу юм бэ? Нөхөрлөл компани хоёрын ялгаа. Хоёрдугаар миний асуулт үнэлгээний компани үнэлгээнээс өөр ажил хийх ч ямар ч боломжгүй ийм зүйл залтад орсон байна. Манай зах зээл дээр үнэлгээний чинь ер нь үнэлгээ чинь цөөн шүү дээ. Болсон учраас цөөтэй чадах багтай. Тэгэхээр тэднүүст бүр чангаруулаад бүр одоо хоёр үнэлгээчтэй байх хэрэгтэй юм 3 болгосон байгаа. Болсон хүчний нөөц тэртээ тэргүй хомс газар шүү дээ энэ чинь. Тэгэхээр ийм ажлын фронт нь маш бага, маш одоо ядруу байгаа газар төсөл боловсруулах барилгын төсөв үүтгэх мэт янз бүрийн ажлуудыг хийх боломж нь эндээс хумсан байна гэж би ойлгож байна. Яагаад? Миний асуултанд та нар хариулаад өгөөрэй. 3 дугаар миний асуулт. Гэрээт үнэлгээчнийг яагаад байж болохгүй гэж би гэрээт үнэлгээчнийг бол эндээс хасаа хийсэн байна гэж бодож байна. Байж болохгүй юм байна гэрээт үнэлгээч. Ер нь мэрэгжлийн хүмүүс хамтарч гэрээгээр үйл ажиллагаа гүйцэтгүүл илүү үр дүнтэй байдаг. Үнэлгээний компаниуд бүх төрлийн хүмүүсийг ажилуулж цалин хөлс татвар хураамж өгнө гэдэг бол боломжгүй зүйл. Тэгэхээр гэрээт үнэлгээчин байх боломж байгаа юу? Яагаад энийг хассан юм бэ? Миний 3 дугаар асуулт. 4 дугаар асуулт. Шүүх цагдаа авилгалтаа тэмцэх газар, аудит шүүхийн шийдвэр биелүүлэх газар бүгд өөрсдийнхөө шугамар хөрөнгө үнэлгээ хийж замфруулдаг. Маш олон дампуурлуудыг гаргадаг. Энэ асуудлыг шийтсэн зүйл заалтаа би олж харсангүй. Хаана байгаа вэ? Над зааж өгөөч. 4 дугаар асуулт. 5 дугаарт. За 5-2-5-д энэ хуулийн заалтын 5-2-5-д ашт малтмлын орд болон байгалийн бусад баялагийг бизнесийн зорилгоор хайх ашиглах гэдэг үйл явц хөрөнгөд учруулсан хохирлыг нөхөн төлбөрийг тооцох гэж байгаа. За бусад баялаг гэдэг дээр ус, ой, ургамал гэж би ойлгож байгаа зөв үү? Энийг тооцох гэж одоо Монголд бол тэр чигт нь эзэнгүү одоо ингээд бүр хаягдцсан. Эн дээр яаж хариуцлага тооцох вэ? Эн дээр тийм огцсон үр дүн гарах уу? Би байгалийн бусад гэж энэ дотор ус, ой, ургамлыг оруулж байгаа зөв үү? Тэгээд энэ дээр үнэлгээ бол Монгол оронд маш муу явагддаг. Дараагийн миний 6-р асуулт. Ер нь үндэсний стандартчлал гэж юм байна уу? Дандаа одоо 7-гийн 3-т бол олон улсын үнэлгээний стандартын хорооноос батлсан дүрмийг барина гэж байгаа. 7-гийн 4-т нь үндэсний стандарт гэдэг үг орох нь гэсэн чинь стандарт үндэсний хөрөнгийн үнэлгээний үндэсний стандартыг олон улсын үнэлгээний стандартын зарчим болон одоо дүрмийг барина гэсэн байгаа. Монгол оронд өөрийн үндэсний үнэлгээний стандарт гэж юм байдгүй. Энэ 9-3-той холбоотой асуулт шүү. Дараагийн миний асуулт. 7-р асуулт. Би асуулт болгондоо хариулт авах гэж ойлгож байгаа. 13-т хөрөнгийн үнэлгээний үйлчлэгээний хөлсөнд хөдөлмөрөөсний доод хэмжээгээр хэмжээтэй уялдуулан тогтооно гэж заасан байгаа. Энэ хөдөлмөрийн хуулийн дээр л байдаг л да. Энэ олон улсын хуулинд ийм байдгүй. Хаанаас энийг оруулаад ирвэ? Хөрөнгийн үнэлгээний үйлчлэгээний хөлсний жишгийг За болгонтой гүшин хариулъя. За Ганбатар гүшин маш нарийн уншиж маш зүг асуултуудыг асууж байна. Ганбатар гүшин та нөгөө анх өргөн барьсан яг хувилбар дээр нь ажиллаад байх шиг байна. Нөгөө парламентын эмэн дээр яг хуучин хувилбар нь яваад байгаа. Бид нар бас сайн ажлын хэсэг дээр ажиллаад энүүн дээр нэлээ хөөрчлөлт оруулсан юм а. Таны хэлж байгаа үнэ одоо нөхөрлөл компани гэдэг үнийг хэлэхэд манай дээр нөхөрлөлийн бас одоо нөхөрлөл энэ санхүүгийн нэлээд том ачаалал даагаад одоо үйл ажиллагаа явуулж байгаа бас юм туршлагууд бол харьцангуй бага байгаа даа. Тийм болохоор бид нар анх орж ирэхэд нөхөрлөл байдлаар л ерөнхийдөө бол хөрөнгийн үнэлгээ хийхээр байсныг нь бид нар энүүнийг аж ахуйн нэгж болгож аж ахуйн нэгж нь
Ялангуяа энэ төрийн болон орон нутгийн өмчийг хувьчлах, үйл хөдлөх, эд хөрөнгө худалдах, зээлийн барьцаанд ашиглах, ашиг малтмлын газрын тосны орд газар, орд байгалийн хий хөрөнгө, байгалийн бусад баялаг эдийн засгийн эргэлтэнд оруулахад энэ төргээд одоо ерөнхийдөө бол эдийн засгийн нөлөөг үр дагавартай хөрөнгийн үнэлгээнүүдийг аж ахуйн нэгж хийдэг байа. За нөгөө талаар тэгэхээр аж ахуйн нэгж мэрэгжлийн аж ахуйн нэгж байхын тулд гудоор хайж гурван одоо үүсгэн байгуулагч мэрэгжлийн хөрөнгийн үнэлгээчнтэй байя. Одоо бол яг таны хэлж байгаа үнэн энэ салбарт нэг 280 хөрөнгийн үнэлгээчин байгаа. За эндээс бол маш цөөхөн тооны хүмүүс нь ер нь бол одоо банк нь хөрөнгийн үнэлгээнийхээ ажлыг хийдэг. За зарим нь бол үнийг хэлэхэд яг банк гэхмэтлэн байгууллагууд бол өөрсний хөрөнгийн үнэлгээчнтэй өөрснийн гэсэн өөрсөндөө тохирсон аргачлалтай хөрөнгийн үнэлгээний. За ингээд яваад байгаа нь бол бас зүй бус юмаа гэж үзээд бид нар энүүнийг энэ санхүүгийн эрсдэл ихтэй салбаруудад бол бид нар оо мэрэгжлийн аж ахуйн нэгжүүдээр хийх ёстой гэж нөхрөлийг нь бид нар компани болгож аж ахуйн нэгж болгож оруулж өгсөн юм аа. За энэ гэрээт үнэлгээч авч болох уу гэж энэ бол болноо. Одоо жишээлбэл ихний оо хөрөнгийн үнэлгээний аж ахуйн нэгж байлаа гэхэд дор хаяж гурван оо захирлын заавал хөрөнгийн үнэлгээч байх ёстой. Дээрээс нэмээд хоёр мэрэгжлийн хөрөнгийн үнэлгээчтэй гурван хүн байх ёстой. За хэрэгцээ шаардлага гарах юм бол оюуны өмчийг уул уурхай гэж байдаг юм уу? Бусад үл хөдлөх эд хөрөнгийг үнэлэхэд өөр хүмүүсийг татан оролцуулж болно гэрэлээд нарийн мэрэгжлийн хүмүүсийг за заримдаа заавал хөрөнгийн үнэлгээч хүн байх ч алдгүй одоо энэ үнээр та бүхэн мэрэгжлийн дүгнэлт гаргаад өгөөч гэд гэрээгээр оролцуулж ажилуулж бол болноо. За хөрөнгийн үнэлгээ хийдэг компани бас өөр бол ажилуул эрхэлж болноо. Тэгвэл үн дээр нь жишээлбэл өөрөө тэрүүн дээр нь араас нь ороод аудит хийчихдгүү. Тэгээд санхүү төсвүүдээр нөгөө компанийхаа хөрөнгийн зүүнлэл аудитын чигээд санхүүгийн зөвлөгөөгийн чүгэд ингээд байдгүй ер нь бол байх ёстой гэж бас үзэж байгаа. За ер нь бол цаашдаа манай хөрөнгийн үнэлгээчд бас юу гэж харж байна гэхээр энэ банк санхүүгийн байгууллагын гол нуруу болсон энэ хөрөнгийн үнэлгээ гэдэг ажил бол мэрэгжлийн ажил байх ёстой. Тийм учраас бүр мэрэгжлийн компани болоод даатгуулаад яваа явандаа чөлөөл төрийн өмчт компани өөрийнхөө хөрөнгийг хувьчлаа гэхэд мэрэгжлийн компаниар үнэлүүлээд нөгөө мэрэгжлийн компани нь даатгуулад энэ ажлаас болоод тухайн компани хохирох юм бол хохирлын даатгагч нь төлдөг ийм систем рүү явах ёстой гэж бас бид нар үзэж байгаа юм аа. За үндэсний стандарт бол одоо бид нар ерөнхийдөө нэг олон улсын стандартыг л энэ тэндээс нь орчуулсан байдлаар ашиглаад яваад байгаа. За манай сангийн яамны нэгтлэн бод бүртгэлийн газрын дарга болормаа дарга үн дээр бас нэмээд бас одоо хариулт өгөөд мэдээлэл өгөөд бас явчаарай. За бид нар энэ та сая бас асуусан энэ ашт матмлын болон газрын тосны орд байгалийн хин гэдэг энэ эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдээ бусад баялагийг гэхээр ерөнхийдөө бол бас одоо нөгөө таны хэлээд байгаа энэ газар дорх бусад баялагуд энтер ч гэсэндээ бас орхоор байгаа. Энүүнийг бид нар бас энэ хууль дээр энэ аргачлалуудыг нь санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага бусад холбогдох төрийн захиргааны төв байгуулалтанд хамтраад аргачлалыг нь боловсруулна гэж гаргаж өгсөн байгаа. Одоо бол энэ аргачлал журам энэ төр байхгүй байгаа даа учраас дур дурын байдлаар эсвэл үнэлдэг. За эсвэл одоо тусгаалсан зарим хуулиудаар нь төрөө учрал гишүүн хэлж ийн оюуны өмчийн тухай. За 82 юм уу? 82 дугаар микрофон дээр сангийн юм. Харуул. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За үндэсний стандартын хувьд бол хуулийн 7-гийн 1-р хэсэг дээр олон улсын болон үндэсний стандартыг тэгээд холбогдох заавар журмыг дааж мөрднө гэд оруулсан байгаа. За дээр нь үндэсний стандартын хувьд бол боловсруулагчд гэд нь бол мэрэгжлийн байгууллага бахаар хуулийн төслийн 23-1-4 дээр тодорхой зааж өгсөн байгаа. За үндэсний стандартыг боловсруулсны дараа бол үндэсний стандарт хэмжилт үндэсний төвөр батлуулж мөрдүүлэхээр бол тусгаалсан заалт ингээ 3 заалт бол үндэсний стандарттай холбоотой орсон байгаа. За хөдөлмөр үйлсний доод хэмжээтэй уялдуулан тогтоож байгаа заалтан дээр бол гишүүн асуусан. За хуулийн төслийн 9.3 дээр гишүүний хууль бол нөгөө өмнө засгийн газрын өргөн барьсан хувилбар байна. За одоо яг энэ оруулж ажлын хэсэг ажилласан хуулийн төслийн 9.3 дээр бол тодорхой эрх бүхий одоо өөрөлдөл улсын төсвөөр санхүүжиж хийгдэж байгаа энэ ажлын хүрээнд хөрөнгийн үнэлгээний үйлчлэгээний хөлсийг хөдөлмөрийн үнэлгээний доод хэмжээтэй уялдуулан тогтооно гэсэн ийм залт орсон байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол зөвхөн төсвөөс санхүүжилттэй эрх бүхий этгээдийн томилж хийлэгж байгаа ийм ажил дээр л бол бид нэр ийм жишг хөлсийг тогтоохоор оруулж ирсэн байгаа. Түүнээс биш үйлчлэгээний гэрээний хөлс бол гэрээний дагуу захиалагч болоод гэрээлэгч талуудын хооронд бол зах зээлийн хан жишгийн дагуу тогтоогдож хийхэр хуулийн төсөл боловсруулагдсан байгаа.
Тэг үндэсний стандартын хувьд бол яг одоогийн байдлаар бол мэрэгсэн үнэлгээчдийн институтээс бол зөвхөн энэ олон улсын стандартыг Монгол дээр нь гаргаж орчуулж хэрэгжилж байгаа. Энэ бол олон улсын стандартын Монгол хувилбар нь. За үндэсний стандартыг яг одоогийн байдлаар бол боловсруулад мөрдүүлж байгаа практик бол одоо үнэлгээний энэ системд бол байхгүй байна. За шинэ хувь батлагдсанаар энэ боломж бол бүртгэх юм байна. За Ганбаатар гүшүүнд 1 минут өгье. Асуултаа цэцэрлээ. За би энэ хуулийг бол дэмжиж байгаа. Ягаад гэвэл энэ бол эдийн засгийн суурь хууль. Ямаа эд баялгаа үнэлэхгүй бол тэгэл бүх юм дуусаа. Энэ бол эдийн засгийн суурь хууль. Бүх үндсэн эхлэл. Тэгэхээр яг вэ IMF-ийн үгээр их явал амаараа шороо өнгөнэ бид. Тэгэд үндэсний стандарт гэдэг юм аа бид хүчтэй гарах ёстой шүү. Тэгээ би тодруулж нэг хоёр зүгээр одоо энэ асуусан зүйлүүдээсээ би бүгдэнд нь бичгээр хариулт авна гэж би ойлгож байгаа. А тэгээ дээр нь 23-3-4-ийг асуух гэдэг нь одоо үнэлгээний мэрэгжлийн хороо өөрөө удирдах байгууллага гэдэг нэг юм гаргаад ирсэн. Тэр нь мэрэгжлийн зөвлийн нийтийн ашиг сонирхлыг хүндсэн шийдвэрийг хилцэх болон бусад үйл ажиллагаа гэдэг нэг энэ захиргааны акт гарах эрх энэ байгууллагад байгаа юу? Энийг би тодруулах гэсэн. Хоёрдугаарт за энэ нийт хуулинд бол сангийн амын төвтэй оролцож байгаа талархаж байна. Гэхдээ бус орнуудтай харьцуулж үзэх юм бол хэн хариулах юм? Булган тоо гэж шүү. За За энэ яг энэ мэрэгжлийн холбоодын тухай хууль нь бас яг гарч өгөхгүй байгаа нь үнийг хэлэхэд бас бид нар энэ хуулийг бас нэлээд хүлээсэн. За ер нь бол одоо үнийг хэлэхэд хэрвээ энэ мэрэгжлийн холбоодын тухай хууль их сайн гарчих юм бол энэ хойдлогын хэсэг нь баг нэг байгууллагын дүрм шиг болцсон байгааг бас харж байгаа Ганбаатар гүшүү. Бас ийм байдлаар зайлшгүй бид нар бичих уг нь хэрэгцээ шаардлага бага л байлаа л да. Гэхдээ бид нар одоо хэрвээ ингээд энэ чинь хуульчлагдаад ороод ирэх юм бол ийм мэрэгцүү акт бараг гаргах одоо ёс зүйн шилэл дүрм журам өөрийн гэсэн ийм одоо дүрмтэй нэг бодлын хуульчлагдсан байгууллага болчих жоохгүй. Манай хуульчдын холбоо шиг бараг ийм байгууллага болж гинэ гэсэн. Нэгдүгürt. За хоёрдугарт таны хэлж байгаа үнэ ер нь бол улаан одоо Монголд хийгдэж байгаа хөрөнгийн үнэлгээний ихэнх нь за барилга үл хөдлөх хөрөнгөл байгаа. За тэгээд бит бос энтрийн үнэлгээ бол харьцангуй бага. За бид нар уул уурхаан улс учраас уул За. Ачаа. Улсын хурлын гишүүн Баагагийн Баттөмөр асуулт суун. За, улсын хурлын гишүүд танхим